Энэхүү бичлэг нь маш олон хүний тусламжтайгаар та бүхэнд хүрч байна. Are you all my personal dreams? Найз нөхөрлөл гэж юу вэ? Найз нөхөрлөл гэдэг бол хамтдаа завсарлагаанаар гуанз өгж, мөнгөө нийлүүлэх хамт бэршгээ авч идэх, аль эсвэл гэрийн даалгавар болон шалгалтаа хүртэл хуулуулдаг тэр нэгэн итгэл сайн хүнийг хэлэх үү? Бүр аль эсвэл өөдс үедээ хоёулаа хамт дургүй хүн юм болох гэсэн хэдий ч өнөөдөр муудалцж хаад маргааш инээгээд ирдэг тэр нэгэн хүн. Найз нөхөрлөл гэдэг хүмүүсийн хоорондын гүн итгэлцэл юм. Найзууд цаг хугацааны шалгууртаар бие биеэ ойлгон таньж, мэдэрч, харшгүй сэтгэлээр нэг нэгнээ дэмжин түшиж байдаг. Эргээд хариу тус нэгхийн орондоо найзынхаа ачийг санаж, нөхөрлөлөө хөндлөж явах нь найзуудын хоорондын хамгийн эерэг холбоос. Тэд хэцүү үед чинь нөмөр нөөлөг, аюултай үед чинь таны бамбарч болж чадна. Та бүхэн мэдээж хэн нэгний найз. Харин та жаргал хуваалцах найз бус. Зовх цагт найзынхаа зовлон хуваалцдаг найз нь байгаарай. Гэхдээ зарим тохиолдолд найз нөхдөөс гадна танилын хүрээ гэж байдаг. Найз нөхөд танилын хүрээний ялгаатай тал нь найз нөхөд үргэлж хэрэгтэй үед чинь чиний хажууд. Харин магадгүй таны таньдаг хүн чинь таны хэрэгтэй үед чинь орхиод явж болох юм. Өсөр үеийнхэн бидний нөхөрлөл ганцхан үүгээр тогтохгүй хамт нэгнээ зөв зөвлөөр уриалахад оршино. Гэхдээ найз нөхөд гэж яг юу юм бэ? Эд хөрөг найз нөхөр биш. Найз нөхөд эд хөрөг. Ганцаараа гэрэлтэй алхаж байснаас найзтайгаа харахгүй талхсан дээр. Чамтай олон жил нөхөрлөөгүй ч. Цонх цаг чинээж дүүлдэж байснаас 100 төгрөгтэй байснаас 100 найзтай байсан дээр. найз тоондоо биш. Үн цэнтэй найзууд зөв. Найз нөхөд бол Чиний сонгосон гэр бүл. Жаргах цагт өрөвдөж ирдэг. зовх цагт өөр ирдэг хүний найз. Хэрв та найз нөхдөдөө уурлсан бол уучлал гуйхыг хүсье. Бидний амьдралд маш олон зүйл нандин хэдий ч найз нөхөд бол бидний сонгосон гэр бүл юм шүү. Жинхэнэ найз нөхдийн мөн чанар үүнд оршин. Бичлэгэнд оролцсон бүх хүмүүстээ баярлсан талархснаа илэрхийлье. Ингээд миний бичлэгийг үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Лайк болон subscribe дарахаа мартаоцай. Мөн дараагийн бичлэгүүдээр уулзтлаа. Түр баяртай.